Зөвхөн хүнд өдрийн мэнд төргий дэлхийн мэдээ хөтөлбөрийн шинэ дугаар эхэлж байна. За өнөөдөр ярих зарим сэдвийн товч агуулгатай эхлээд танилцсан уу. Өчигдөр орон нутгийн цагаар 12 цаг 35 минутанд бал бусад дахин хүчтэй газар хөдлөлөө. Энэ газар хөдлөлтийн улмаас одоогийн байдлаар 50 гаруй хүн амьнаас алдсан гэж Балбын засгийн газраас мэдээлсэн байна. Украины хямрал дэгдснээс хойш анх удаа Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри өчигдөр Оросын холбооны улстай альчиж, ерөнхийлөгч Путин Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров нартай уулзсан байна. За энэ уулзалтай холбоотой сонирхолтой мэдээллүүдийг та бүхэнд өргөнө. Умар Солонгосоос зогтсон нэгэн төрийн өндөр албан тушаалтан өчигдөр CNN телевизэд нууц ярилцлага өгсөн байна. За энэ хүнийг зөвхөн хэн болох нь тодорхойгүй. За өөрийгөө зөвхөн Пак гэдэг ганцхан одоо нэрээр нэрлсэн. За энэ хүний хэлснээр ирэх 3 жилийн дотор Умар Солонгосын улс төрд нилээд хөдөлгөөнтэй байна. За ялангуяа Кимчин ууны эсрэг төрийн эргэлт гарч магадгүй гэсэн юм ноцтой зүйлийг илэрсэн байна. За 4-р сарын сүүлд усан газар хөдлөлтийн улмаас 8000 гаруй хүний алдаж их хэмжээний хохирол амссан бал бусад өчигдөр орон нутгийн цагаар өдрийн 12 цаг 35 минутын орчим дахин хүчтэй газар хөдлөлөө. За Америкийн нэгдсэн улсын геологийн судалгааны агентлагийн мэдээлснээр бол Хямлаа нурууны бэлд газар хөдлөлтийн гол голомт нь байсан. Газар хөдлөлтийн гүн нь газрын гүнд 15 км гүнд боссон гэж мэдээлж байна. За 4-р сарын 25-нд 7.8 баллын хүчтэй газар хөдлөлтийн улмаас 8000 гаруй хүн амнаас эрсдэж 10 хэдэн мянган гаруй хүн гэмтэж бэртсэн. За мөн Балбын эдийн засагт бараг 5 тэрбум орчим долларын хохирол учруулсан. За нийт бал булсын нутаг дэвсгэртх барилга байшингуудын бараг 70 гаруй хүн сүйтсэн гэдэг юм тооцоолол үл хийж өгсөн. Тэгвэл эхний гамшигаа даван туулж чадаагүй энэ гамшигийнхаа хохирлыг даван туулах гэж оролдож байх оронд нь дахин хүчтэй газар хөдлөлт болсон. За өчигдөр уусан газар хөдлөлтийн хүчийг Рихтерийн шатлбараар 7.3 баллын хүчтэй ийм хүчтэй газар хөдлөлт болсон гэж Балбын засгийн газрын зүгээс мэдээлсэн байна. За одоогийн байдлаар хүний хохирол гэж үзэх юм бол доороо 48, за цаашлаа 50 гаруй хүнээс хүн амнаас эрсдсэн гэдэг мэдээллийг Балбын дотоод хэргийн хамаас бол мэдээлсэн байна. За мөн газар хөдлөлтийн улмаас нуранган дарагдаж 1100 орчим хүн гэмтэж өртсөн байдалтайгаар эмнэлэгт хүргэсэн гэсэн иймэрхүү мэдээлэл байна. За өчигдрийн газар хөдлөлт зөвхөн бал булсаас гадна хөрш зэрэгэлдээ орших энэ этгээг хятадын төвд, за мөн Бангладеш улсад бол газар хөдлөлтийн гамшиг мэдрэгдсэн байна. За балбад бол нийт 50 гаруй хүн амнаас арсдсан. За хөрш зэрэгэлдээ энтхэг улсад 16 хүн, за төвдөд 1 хүн амнаас алдсан гэсэн иймэрхүү мэдээлэл байна. За Балбын засгийн газрын зүгээс эхний газар хөдлөлтийн гамшигийг даван туул чадаагүй байхад дахин ийм газар хөдлөлт болсон нь үнэхээр манай улсын эдийн засгт хүнд цохилт болж байна гэдэг нь онцлон тэмдэглэсэн байна. За олон улсын баг бол бал бусаг бол харайхан орхиж гараагүй байсан. За уг нь Балбын дотоод хэргийн яамны зүгээс одоо бид нэгэнт энэ үүс нөхцөл байдлыг өөрсдөө зохицуулах учраас олон улсын багийнхан тус бүрийн улс руугаа явж олно гэж бол мэдэгдэж байсан. За Америкийн нэгдсэн улсын армийн тусгай одоо ирэлийн болон аврах багийнхан тус усуд ажиллаж байсан байлээ. За өчигдөр Катманду болон бусад газар тусан газар хөдлөлтийн гамшиг үерч гисэн Америкийн нэгдсэн улсын тусламжийн баг үүргээ гүйцэтгсэн гэдэг юм мэдээллийг өгсөн байна. За энэ сүүлийн газар хөдлөлтийн улмаас ямар хэмжээний хохирол амсныг бол тун утахгүй Балбын дотоод хэргийн яам Балбын засгийн газрын үгээс мэдээлэх бах. За энэ ялангуяа Хямлаа нуруунд их хэмжээний хөрсний нуралт үүссэн. За үүний улмаас олон хүн амьсаар эрсдсэн байж магадгүй гэсэн зүйл үл ирж байна. За энэ өчигдөр газар хөдлөлт яг дүрс бичлэг хөрсний нуралт үүсч байгааг та бүхэнд харуулж байна. За дараагийн мэдээллийг танилцуулъя. Хамгийн сүүлд Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри 2013 онд Оросын холбооны улсын эрх баригчтай уулзж байсан. За өөрөөр хэлбэл 2014 оны хавар Зүүн Украинд хямрал зэвсэгт мөргөлдөөн дийгдэхээс өмнө болсон уулзалт гэж ойлгож болно. За тэгвэл Зүүн Украины хямралын улмаас нилээд хүйтэн харилцаатай байсан Оросын холбооны улс улан Америкийн нэгдсэн улсын төр зүйн өндөр албан тушаалтнууд өчигдөр Оросын Сочи хотод уулзлаа. Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри өчигдөр Сочи хотод
Оросын албан ус ерхийлэгч Владимир Путинтэй уулзсан. За энэ уулзалт баг 4 цаг орчим мөрөглөжсэн. Маш халуун одоо илгэсэг уур амьсгал донд явагдсан. За Жон Керри энэ уулзалтын дараа хийсэн хэвлэлийн баг хурлынхаа үеэр ерхийлэгч Владимир Путин зөвхөн Украинаас гадна за Сир, Лив зэрэг Йемен зэрэг бүс нутгийн тийм тогтвортой байгаа энэ улс орнуудын талаар Кремлийн баримтлалчид бодлогыг маш энгийн ойлгомжтой тайлбарлаж өглөө. Үнэхээр одоо чин сэтгэлээр ярилцсан юм. Сайхан уулзалт боллоо гэж өөрийн сэтгэл хангалуун мэдгэсэн байна. За ерхийлэгч Путиний хэвлэлийн төлөөлөгчсөн энэ удаагийн уулзалт бол их халуун дулаан уур амьсгал донд болж өнгөрлөө гэдгийг уламжлан тэмдэглэсэн байна. За дараа нь Америкийн нэгэн улсын төрийн дарын бичгийн дарга Жон Керри Оросын албаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавровтой уулзсан. За энэ уулзалт гэсэн нэлээ нөхөрсөг уур амьсгал донд болж өнгөрсөн гэдгийг онцлсан байна. За энд нэг сонин зүйлийг дурдсан байна. За Америкийн нэгэн улс Оросын албаны улс дэлхийн хоёр хүчрхэг гүрний хувьд дэлхийн тогтвортой байдал энэ хоёр хүчрхэг гүрнээс хамаарч байдгийн хувьд бол мэдээж Украины хямрал, Иран, Сир, Лив, Йемен зэрэг улс орнуудын асуудыг бол хилцсэн. За тэрнээс гадна энэ уулзалтын үеэр нэг сонирхолтой за нэлээ хошин байж болох үйл явдал юу болсныг гэхээр Оросын албаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров Жон Керрид 2 сагс дүүрэн улаан лойл төмс бэлгэлсэн байна. За энэ бэлгээ тайлбарлахдаа энэ бол Оросын албаны улсын хөдөө аж ахуйн салбарын одоо шинхэн ургац уусан цоо шин бүтээгдэхүүнийг танд өргөн барьж байна. Таатай зоглоор гэж хэлсэн байна. За энэ юутай холбоотой вэ? Өнгөрсөн жил 2014 оны 1-р сард Парист болсон уулзалтын үеэр Жон Керри Сергей Лавровт 2 ширхэг төмс бэлгэлж ирсэн байлээ. За энэ юутай холбоотой вэ гэхээр Сергей Лавров өвлийн амралтаар Америк нэгдсэн улсын Айдахо мужид хэд хоног амарсан. За энэ үеэрээ Айдахо муж нь Америк нэгдсэн улстай хөдөө аж ахуйн салбар. За ялангуяа ургуулдаг төмсөр бол нилээд алтартай их амттай чанартай төмс ургуулдаг гэдгээр алтартай юм байна. За Сергей Лавров Жон Керритэй уулзах үрээ та сайхан Айдахоод амарсан гэсэн танаа Айдахогийн төмсгийг амттай гэж би дуулсан гэж ярьсан юм билээ. За үнийг нь их соргог хүлээж авсан Жон Керри Парист болох уулзалтанд очих үрээ Сергей Лавровт 2 ширхэг төмс бэлгэлж ирсэн юм. Нилээд их юм том хэмжээтэй төмс бол харагдчихсан. За тэгвэл үүнийх нь хариуд өчигдөр Сочид болсон уулзалтын үеэр Сергей Лавров Жон Керрид 2 сагс дүүрэн төмс дулаан дөл бэлгэлж өнгөрсөн жил одоо байрсан бэлгнийх нь хариу барьлаа гэж бол Оросын албаны улсын зарим хэвлэлүүд бол бичсэн байна. За мөн энэ бас 70 утгатай байж болохыг ч гэсэн Америкийн Yahoo зэрэг том том мэдээллийн сайтууд бичсэн байна. За энэ юу гэхээр Украины хямралын улмаас барууны улс орнууд за ялангуяа Оросын албаны улсаас хөдөө аж ахуйн өндөр чанартай бүтээгдэхүүн импортлдог барууны болон Европын албаны гишүүн улс орнууд энэ импортод хориг тавьсан. А экспортод хориг тавьсан. За тэгвэл Сергей Лавров, Жон Керри дөнгөрсөн жил бэлгэлсэн төмснийх нь хариуд улаан лойл төмсний дээжээ барьж ийнэ гэдэг бол Оросын албаны улсын хөдөө аж ахуйн салбар өнгөрсөн хугацаанд энэ барууны хориг арга хэмжээний улмаас сөхрөөгүй, өвдөгдөрөө сөхрөөгүй. За харин ч сайн ажиллаж байгаа гэдгийг бол харуулах зорилготой юм далд агуулгатай үйлдэл байсан байж магадгүй гэсэн иймэрхүү зүйлүүд өгүүл ярьсан байна. За мэдээж Украины асуудлыг ярилцсан. Яг энэ альчлын үеэр Оросын сөрөг хүчнийг дэмждэг зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүд сөрөг хүчний удирдагч Борис Немцов амир сэтгэсэн өмнө зүүн Украины Донецк, Луганск мужидх зэвсэгт мөргөлдөөнд Оросын албаны улсын армийн жинхэнэ албан хаагчд оролцож байгаа гэсэн ноцтой баримтыг дэлгэнэ гэсэн зүйл бол яригдж байсан. За тэгвэл Борис Немцовын олсон мэдээлэлэр бол тухайн үед Оросын албаны улсын армийн 220 гаруй албан хаагч зүүн Украинд байлдаж яваад амьнасаа алдсан гэдэг ийм ноцтой баримтыг Борис Немцов дэлгэх гэж байгаад амиа алдсан гэж бол гэсэн иймэрхүү утгаа агуулгатай мэдээлэлүүд бол хийсэн байна. Мэдээлэлүүд тавигдсан байна. За гэхдээ өчигдөр улсын уулзалтын үеэр Сергей Лавров зүүн Украин буюу Донбасс руу Оросын албаны улсын армийн жинхэнэ албан хаагчдыг үл илгээгээгүй. А зөвхөн армиас чөлөөндөө гарсан хүмүүс тэнд сайн дураараа очиж байлдаж тулалдаж байгааг бид үгүйсэхгүй гэж хэлсэн байна. За харин өнгөрсөн 2-р сард гарын үсэг зурсан гал зогсоох хэлцээр үе үе зөрчигдөж байгаа Оросын албаны улсын талыг баримтлдаг сөрөг хүчний босогчд за мөн Украины армийн зүгээс ч гэсэн гал зогсоох хэлцээрийг үе үе зөрчиж байгаа гэдэг бол Сергей Лавров албан ёсоор бол хүлээн зөвшөөрсөн гэж бол мэдгдсэн байна. За дараагийн мэдээллийг танилцуулъя. Өчигдөр CNN агентлагийн
CNN телевизийн эфирээр нэгэн сонирхолтой мэдээлэл цацагдсан. Энэ бол өдрийн эфирээр цацагдсан мэдээлэл. За тэгвэл үүнтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг тав хүндээ танилцуулъя. Өчигдөр CNN телевизэд ярилцлага өгсөн хүн нь Умар Цолонгост төрийн өндөр албан тушаал хашиж байгаад эх орносоо зүгтж гарсан Пак нэртэй хүн ярилцлага өгсөн юм байна. За энэ хүний аюулгүй байдлыг хангах үүднээс нэрийг нь нууцлсан. За мөн ярилцлага ах үер нь дүрс бичлэгийн харлууш нүрийг нь нуусан байдалтайгаар ярилцлага болсон. За ер нь Умар Цолонгосоос зүгтж гарсан хүмүүс энэ Умар Цолонгост өрнөжүү энэ улс төрийн үйл явдлуудын талаар нилээд энэ ноцтой байж болох баримтуудыг дэлгэдэг гэдгийг бол хэлэх нь зүйтэй. За энэ дүрс бичлэг үл яг таав хүнд харагдаж байна. За энэ Пак гэх хүний ярьснаар ирэх 3 жилийн дотор Умар Цолонгосын улс төрд төрд нилээд ийм одоо ноцтой ч гэмээр ийм үйл явдлууд болж магадгүй юм байна. За энэ хүний ярьснаа юу гэхээр Ким Чен Ун гэдэг энэ 30 гаруй настай залуу удирдагч эсрэг төрийн эргэлт гарч магадгүй түүнийг өөрчилж засгийн эрхнээс зайлуулж магадгүй гэж бол ярьсан байна. За Пакийн ярьснаар бол Ким Чен Ун улс төрийн удирдагч хүн ямар байхыг бол ерөөсөө мэддэггүй. Өөрийгөө удирдагч гэж үздэг үү? Удирдагч хүн ямар байх ёстойг бол огт мэддэггүй юм хүн. Улс төр мэддэг үү? Эдийн засгийн бодлого гэж юу гэдэг юм бэ? Санхүүгийн бодлого гэж юу болох юм мэдэхгүй. Соёлыг мэдэхгүй. Дипломат ёсыг бол огт мэдэхгүй. Ийм бүдүүлэг, ийм балмад улс төрчөө гэсэн ийм зүйлийг бол хэлсэн байна. За мөн Умар Цолонгосын эрх баригч элит төрөнд ялангуяа төр засаг болон армийн өндөр албан тушаалтнуудын хүрээнд Ким Чен Ун үнэхээр Умар Цолонгосын удирдагч байх эрхтэй юм уу гэдэг талаар иймэрхүү эргэлзээ янз бүрийн юм асуудал бол явагддаг гэдэг юм. За энэ юутэй холбоотой вэ гэхээр Ким Чен Ууны ээж нь Япон улсад төрсөн юм. Тэгэхээр Умар Цолонгосын эртний замналтаас Япон улсад төрсөн хүн энэ манай эх орныг удирдах ёсгүй гэсэн тиймэрхүү хандлага байж магадгүй. За энэ хэдийг далд хэлбэрээр байгаа ч гэсэн удахгүй олон нийтийн мөнд ил гарах юм бол энэ магадгүй Ким Чен Ууны дэглэм эсрэг чиглэсэн иймэрхүү төрийн эргэлт гарах үндслэл байж болох юм а гэсэн зүйлийг үлэрсэн байна. За ялангуяа цэрэг болон улс төр өндөр албан тушаалтнуудын хүрээнд Ким Чен Ун хизээч өвөтэйгөө хамт гэрэл зураг ахуулаг. Өөрөөр бол Умар Цолонгос улсыг үндэслэн Ким Ир Сентэй хамт гэсэн. Тэгэхээр Ким Ир Сен Ким Чен Ууныг буюу ээж нь Японд төрсэн энэ залууг өөрийнхөө залхамжлагч гэж үздэггүй байсан байж магадгүй гэсэн иймэрхүү одоо зүйлүүдийг бол Умар Цолонгосын элит хүрээнд бол яригдчих байж магадгүй. За энэ магадгүй ирээдүйд Ким Чен Ун эсрэг чиглэсэн төрийн эргэлт ч юм уу түүнийг засгийн эрхнээс зайлуулах ийм төрийн эргэлт гарах үндэслэл нь болж болох юм а гэсэн зүйлийг үл ярьсан байна. За мөн өөрний хүчин зүйл энэ гадаад бодлоготой холбоотой. За уг нь Ким Чен Ууны үед Ким Ир Сений үед ч Умар Цолонгосыг өмгөөлөн хамгаалдаг эдийн засаг болон бусад тусламж үзүүлдэг ганц үнч холбоот нь хятад улс байсан. За гэвч Ши Жинпин 2013 онд хятадын засгийн эрхэнд гарч ирснээр Умар Цолонгос хятадын харилцаа нэлээд хурцдсан. За ялангуяа барууны болон Өмнө Цолонгосын зарим агентлагуудын мэдээлснээр бол Ши Жинпин Умар Цолонгосын залуу удирдагч Ким Чен Унд хандаад өөрийнхөө энэ итгээд зан авир ялангуяа бүс нутгийн болон олон улсын доктортой байдалд аюул заналт хийл учруулж болох элдв үйлдэлээс татгалзахгүй л цаашид олон улсын давцанд Умар Цолонгосыг өмгөөлж хамгаалж чадахгүй. Өөрийнхөө зан үйлийг бол засаач гэсэн ийм хөө шаардлага бүр хатуу шаардлага үргүйсэн байж магадгүй гэж үл яригдээд байгаа. За харин Ким Чен Ун үүнийг нь одоо сайн холбоотой хөрсийнхөө зүгээс өгж анхааруулах шаардлага гэдгийн оронд хятадтай харилцаагаа тохирцох ийм үйлдэл хийсэн. За 2013 оноос хойш Ким Чен Ун хятадын төрийн засгийн эрх баригчтай ер нь баг уулзаагүй мэдээл солилцоагүй гэдгийг бол энэ Пак нэртэй Умар Цолонгосоос зүтсэн хүн бол ярьсан байна. За тэгэхээр гадаад бодлоготой бол иймэрхүү үйлдэл чинь. За мөн өөрийг нь Умар Цолонгосын удирдагч байх мөн эрхтэй хэсэг талаар бол мөн асуудал яригдж байгаа гэдгийг л тэр хүн бол онцсон байна. За мөн нэг зүйлийг бол онцсон байна. Энэ юу гэхээр Ким Чен Хүн өөрийн аав өвөтэйгээ харьцуулах бол маш харгас. За тэр 2011 он зарх хэрэгт гарсан даруйдаа өөрийнхөө аав гахыг гэр бүлтэй, нэхэртэй, хүүхдүүдтэй хамт цаазалсан. За өчигдөр өгсөн мэдээлэлээр бол өөрийн аав гахынхаа эгч гэргийг буюу аав гэрчигээ бэргийн эгчигээ хордуулж алсан байж магадгүй гэсэн бас ноцтой үгтэйг бол мэдээлсэн байна. За Өмнө Цолонгосын тагнуулын байгууллагуудын мэдээлж байгаагаар бол Умар Цолонгос
зөвхөн 2015 онд Ким Чен Ууны зардгаар төрөлсөн өндөр албан тушаалтдаг 15 хүнийг цаацалсан байж магадгүй гэж мэдээлж байсныг дуулахын таатай байна. За мэдээж Умар Солонгосоос зогцсон ганц нэг хүний яриагаар тэнд чухам юу болж байгааг бүрэн илэрхийлэх боломжгүй гэдэг CNN агентлагийн сурвалжлаг сэтгүүлч нар аль биесээ онцсон байлээ. Гэхдээ энэ усад энэ улс төрийн нөхцөл байдал бол нилээд юм эдэрхтэй байгаа. Ялангуяа Ким Чен Ууны энэ бодлоготой холбоотойгоор төр засгийн хүрээнд бас нэг томоохон эргэлт ч юм уу гарч бай гарах байж магадгүй гэдэг нь энэ ярьслаг бол харуулсан юм аа. За дараагийн мэдээлэлд танилцуулъя. Тулааны урлагийн нэрт мастер хятадын болон Холливуудын алдарч үүчгчин Джеки Чан 2009 оноос хойш хятадын засгийн газрын хэрэгжүүлж буй харт амхны эсрэг аяны элч төлөөлөгчөөр ажиллаж байгаа. За тэгээд тэрбэр энэ аяны хаврээд хятадын олон нийт ялангуяа хүүхэд залуучуудыг харт амхны хор хөнөөлөс хол байгаа ч гэдэг юм аян өрнөж нилээдийн сурталчилгааны аян өрнөлтөд. За харамсалтай нь өнгөрсөн хавар Джеки Чаны төрсөн хүү 32 настай Джейси Чан Бээжин хотод дахь гэртээ марихуана хэрэглэсэн. Мөн найз нартайгаа хамт марихуана хэрэглэх юм боломжийг бүрдүүлж орон байраар хангасан гэдэг үндслээр хөдөлтийн шүүхэнд таслагдж 6 сар шорон төрөгдөх нь сонссон гэдэг бол хэлэх бах. 4-р сард шорон төрөгдсөн гэхээр ирэх 10 сар цуллахдаг бах. Хэтийн шүүхөөс түүнд 6 сарын хорхойл оносон. За тэгвэл өчигдөр Джеки Чан хятадын хэл мэдээллийн хэрэгслүүдэд ярьслага өгсөн мөн энэ ярьслагада за магадгүй хар тамхиг их хэмжээгээр нь хил давуулсан, бусдад худалдсан, хэрэглэх нөхцөлийг нь бүрдүүлсэн буюу орон байраар хангасан ийм этгээдүүдэд цаазаар авах ял оноохыг би дэмжинэ гэж мэдгдсэн. За мэдээ сэтгүүлч нар түүнээс өөрийнх нь хүүтэй холбоотойгоор асуудал асуусан. Энэ хэрэг Джеки Чан хэлэхдээ уг нь би 32 настай хүүгээ насанд төрсэн том ир хүн болсон гэж боддог гэсэн. За харамсалтай нь жаахан хүү хээвэр байсан байна. За би хүүгээ чоронгоос суулгацсныхан дараа одоо хүмүүжилтэн жинхэнэ хариуцлагатай ир хүн болохын төлөө их хүчин чармайлт гаргаж анхаарал тавьж ажиллана гэдэг үг мэдгдсэн байна. За мөн өчигдөр хэвлэл мэдээлэл хэрэгслүүдтэй ярилцсан өгтөө хүүгийнхээ энэ хэрэг толбогдсон хэрэг хэдэн албан ёсоор бол уучлалгүйсэн байлээ. За өнгөрсөн намар Джеки Чан яг энэ хэрэг дэгдэх үеэр хятадын олон нийтээс албан ёсоор уучлалгүйсэн. Тэр хэлэхдээ би хар тамхины элч төлөөлөгчөөр хар тамхины эсрэг тэмцлийн элч төлөөлөгчөөр ажилладаг. За гэтэл миний төрсэн хүүхэд ийм ирэх толбогдно гэдэг бол байж болшгүй ёсцон ийм гутамшигтай алдаа. Тийм ч учраас би төрсэн хүүгийнхаа төлөө та бүхнээс хятадын ард ирэхдээ уучлалгүй жийна. Энэ хүүгээ буруу хүмүүжсэн миний хүлээх ёстой хариуцлага гэдэг нь онцлон тэмдэглэж байсан юм аа. За даршин дуртахад хятад болон Сингапур улсад хар тамхины хэрэг тийм цаазаар авах ял оноодаг ийм хуулийн заалттай юм билэ. Энэ ер нь хар тамхины эсрэг бол маш хатуу байр суурь баримталтай гэдэг нь хэлхэн зүйтэй. За мөн саяхан Индонезийн засгийн газар хар тамхины эрх буруутгагдсан 8 хүнийг цаазалсан гэдэг үзэгч тав хүн маш сайн санаж байгаа хаа. За дараагийн мэдээллийг танилцуулъя. Өчигдөр Грекийн засгийн газар олон улсын валютын сангаас зээлсэн нийт зээлийнхээ хүүнд 750 сая евро шилжүүлэх тухай одоо шийдвэрт гар хэсэг зурсан байна. Улмаар энэ зээлийн хүүнд төлөх төлөв хөрөнгөө шилжүүлж эхэлсэн гэдэг нь бисаар мэдгдсэн байна. Тэгэхээр зөвхөн 750 сая евроог зээлийн хүүнд төлж байна. Тэгэхээр энэ улсын хувьд бол үнэхээр энэ хүнд байдлаас хизээ яаж гарах нь бол үнэхээр бүрхэг байдалтай байна. За Грек улс бол нийт 320 тэрбум еврогийн өртөө. Энэ бол Грекийн үндэсний нийт бүтээгдэхүүнтэй харьцуулах юм бол 170-аар хувьтай тэнцэнэ. За зөвхөн олон улсын валютын сан, Европын төв банк, Европын холбоо гэдэг энэ гурван байгууллагаас 240 тэрбум евро төссөн. За Грекийн сангийн сайд Янис Варофакис, Грекийн ерөнхий сайд Алексис Ципрас нар энэ гурван байгууллагаас дахин нэмэлт тусламж авах тухай асуудлыг ярилцж байгаа. За хэдийгээр энэ асуудлаар тохиролцоонд хүрч чадаагүй ч гэсэн Европын холбоо, олон улсын валютын сан, Европын төв банкны зүгээс Грек улсыг дампуурахыг бид зүгээр хараас уухгүй ямар ч хэвсэн туслаа гэдэг бол мэдэгдээд байгаа юм билээ. За энэ тусламжийн хөтөлбөр бол 6-р сарын 30-нд албан ёсоор дуусах ёстой. За сүүлчийн одоо хэсэг болох 7.2 тэрбум еврогийн зээлийг олох тухай асуудал бол яригдж байгаа гэдэг нь хэлэх зүйтэй байна. За Грекийн нөхцөл байдал ямар хүнд байгааг зөвхөн энэ нөхцөл байдлаас бол харж болно.
320 еврогийн гадаад өртөө, Европын 3 том байгууллагад 240 тэрбум еврогийн өртөө. Зөвхөн энэ 5 сарын эхний 2 өдрийн байдлаар Грек улс зээлийнхээ хүнд 1 тэрбум орчим еврог төссөн байдалтайгаар юм үйл ажиллагаа явуулж байна. За энэ 5 сарда дахин нэмэлт санхүүжилт олж чадахгүй юм бол ирэх сараас Грекийн засгийн газар цалин тэтгэврээ төлж тавьж чадахгүй хэмжээнд хүрнэ гэдгийг бол Грекийн Сангис Янис Варофакис гэж өтөр Европын холбооны удирдлагуудтай уулзах үеэрээ холбоосоор бол мэдгдсэн байлээ. Тэгэхээр энэ 7.2 тэрбум евроог Олон улсын валютын сан, Европын төв банк, Европын холбооноос зээлэх тухай асуудлыг яаравчлахгүй тун хүнд байдал орно. Бэлэн мөнгөний бол үнэхээр хомсдол орно гэдэг бол холбоосоор мэдгдсэн байна. За тус улсууд ажилгүйдлийн төвчин одоогийн байдлаар 26% байгаа. 100 хүний 26 нь ажилгүй байна гэсэн үг. Энэ бол маш өндөр үзүүлэлтэй гэдэг нь хэлхэн зүйтэй баха. За мөн ирэх 6-аас ирэх 7 сар 8 сард Европын төв банк олон улсын валютын санд Грек улс нийт 6.8 тэрбум евроог эргүүлэн төлөх үүрэгтэй гэдэг нь хэлхэн зүйтэй баха. За дараагийн мэдээллийг товчхон танилцуулъя. Эдийн засгийн хамтын ажиллагааны байгууллага нэртэй дэлхийн эдийн засгийн хөгжлөөр дэлхийг тэргүүлдэг улс орнуудыг хамардаг юм байгууллага бий. За энэ байгууллагаас дэлхийн дунд сургуулиудын чансаг шинжилэн гаргасан байна. За энэ судалгаа нь дэлхийн 76 улсын дунд сургуулиудын сурагчдын 15 хүртэлх насны сурагчдын математик болон шинжлэх ухааны хичээлүүдийн тестийн дундаж өнг, дүнг, голч дүнг харгалзаад ийм жагсаалтыг чансааг бол гаргасан байна. За энэ жагсаалтыг Азийн 5 улс илт давуу хошуулчилсан байна. За нэгдүгээр нь Сингапур эдийн засгийн санхүүгийн дэлхийн том төв болсон энэ улсад математик болон шинжлэх ухаан буюу физик, хийм энэ төрлийн шинжлэх ухаануудын хичээлд сурагчдын үзүүлэлт голч дүн нь дэлхийн энэ 76 улсыг бол хошуулчилсан байна. За хоёрдугаар нь Хонконг. За мөн л адил дэлхийн санхүү эдийн засгийн маш том төв. Гуравдугаар нь Өмнө Солонгос. Дөрөвдүгээр нь Япон. Тавдугаар нь Тайван орсон байна. Тэгэхээр дэлхийн 76 улсыг математик болон шинжлэх ухааны хичээлийн голч дүнгээр сурагчдад ингэж тэргүүлж байна. Тэгэхээр энэ 5 улс бол үнэхээр эдийн засгийн худалдаа, санхүүгийн салбар, шинжлэх ухааны салбарт амжилт олохоос өөр ямар ч арга байхгүй гэдэг энэ судалгаанд оролцсон судалгаа явуулсан судалгааны байгууллагууд бол мэдгдсэн байна. За харин Европоос Финлянд 6-р байранд орсон байна. Финлянд явууд бол хүн амын тоо цөөхөн. За гэвч эдийн засгийн салбарт бол энэ шинжлэх ухааны салбарт бол үнэхээр гарамгай оо ахис дэвшил гаргаж байгааг бол харуулсан байна. 7-р байранд Финлянди хөрш Эстон усгалсан байна. 8-р байранд Швейцар, 9-р байранд Нидерланд, 10-р байранд Канада, хойд Америк. Тэгэхээр эндээс харахад бол Финлянд, Эстон, Швейцар, Нидерланд гэдэг улсууд бол хүн амын харьцангуй цөөхөн. За тэгсэн хэрнээ боловсролын төвшин маш өндөр байгааг бол энэ судалгааны үр дүн харуулсан байна. За харин дэлхийд эдийн засгийн хэмжээгээр тэргүүлдэг том том улс орнуудын хувьд бол боловсролын чанар бол төдийлөн тийм өндөр бол биш байна. За Их Британи улс 20-р байранд орсон байна. За Америкийн нэгдсэн улс дэлхийд боловсролынхаа чанараар дэлхийд бараг тэргүүлдэг ч гэсэн 28-р байранд дунд сургуулиудын чинсаар бол бичигдсэн юм байдалтай байна. За энэ 76 улсын судалгаанд бол Монгол улс ороогүй. За харин Африкийн зарим ядуу буруу улс орнуудыг бол ерөнхийдөө оруулсан байна гэж хэлж болно. За манай Монголын зарим судлаа шинжээч гэсэн ярьдаг. Аливаа улсын ер нь хөгжлийг юу хэмждэг юм бэ гэхээр эдийн засгийн хэмжээ биш, байгалийн баялаг нөөц нь бол биш. За харин шинжлэх ухаан, математик, хийм, физик зэрэг энэ шинжлэх ухаануудаар ямар гарамгай амжилт гаргаж байна. За 1 сая хүн тутамд ногдох тэр эрдэм шинжилгээний бүтээл нь тоон хэд вэ гэдгээр бол тодруулдаг болсон гэж саяхан Моисийн эдийн засгийн сургуулийн багш Эрдэнэт миний ярьсагт орох үед хэлж байсан. За жишээ нь Өмнө Солонгос гэхэд 1 сая хүн тутамд ногдох эрдэм шинжилгээний бүтээлийн тоо гэсэн чинь 1000 орчмоор тоологддог байхад Монгол улсад дөнгөж 15 хүн байна гэсэн юм. Маш харамсмар. Та тоог л дурдсан байлээ. За мөн энд нэг зүйлийг ярьсан сонирхолтой зүйл өгөхөөр хуучин социалист коммунист тогтолцооны үед Монгол улсын шинжлэх ухааны салбарын хөгжил нь үнэхээр сайн байсан. За тэр үед 1 сая хүнд бараг 30-40 эрдэм шинжилгээний бүтээл ногдож байсан бол ардчилсан дэглэмж хилцснээс хойш Монгол улс дөнгөж 15 болсон гэдэг юм. Маш харамсмар тоо баримтыг дурдж байсан гэдэг үл хэлэх зүйтэй байна. За ер нь энэ судалгааны дүнгээс харахад ч гэсэн дэлхийд
Дунд сургуулиудын хичээлийн сургалтын чанарыг математик, физик, хийм зэрэг шинжлэх ухааны хичээлүүдийн тестийн дүнгээр бол шалгаруулт юм байна гэдгийг бол харуулж байна. За хөтөлбөртөө анхаарлаа хандуулсан үзэгчдэд хүндэ баярлалаа. Маргааш 10 цаг 30 минутаас хэрэгэн уулзъя.